Шинэ сэргэлтийн бодлогын эрчим хүчний сэргэлтийн 5-6 юм том одоо мега төслүүд байгаа. Монгол улс гаднаас эрчим хүчний хэрэглээнд ер нь нэг хагас их найд одоо тийм 500 орчим тэрбум төгрөгийг жил бүхэн алддаг гэсэн үг. Тэгэхээр нэгдүгээрт энэ гадагшаа алдаж байгаа валютын одоо нөөцөө дотооддоо авч үлдэх. Хоёрдугаарт эрчим хүчний хувьд харат бус болох. За мөн одоо зөвхөн Улаанбаатар хоттой дэд бүтц хангадан нийлүүлдэг биш. А үндэсний хэмжээнд хангана нийлүүлдэг болох. Ирээдүйд ажилдвар одоо хөгжих, үйлдвэрлэл хөгжихд бол эрчим хүчний салбарыг одоо шинэ түвшинд гаргахаас бол ямар ч гарцгүй. Ийм одоо байдалд Монгол улс өнөөдрийн түвшинд бол байгаа. За мэдээж биднэрт нүүрсний ийм одоо станцууд байгаа уламжлалт маягийн. За гэтэл ирээдүйн чиг хандлага одоо юу орж ирнэ гэхээр одоо хүлэмжийн хий ялгаруулалттай холбоотой нүүрсний стандартууд бол мөнгөхгүй болчихсон. Тийм учраас сэргээх эрчим хүч гэдэг ийм одоо том чиглэл рүү орохоос гарцгүй. За сэргээх эрчим хүч дотроо нар, салхи, одоо усан цэцгэл гаас станц гэдэг ийм гурван их үсвэртэй. За хамгийн ашигтай нь одоо усан цэцгэл гаас станц. За тийм учраас Монгол улсын хувьд бол одоо өргөө удам газар нутгтай манай улсын хувьд бол одоо усан цэцгэл гаас станц бол ирээдүйн эрчим хүчний салбарын одоо ирээдүйг тодорхойлох юм одоо чухал гарц гэж одоо үзгээсээр одоо аргагүй. За энэ агуулгаараа эрчим хүчний сэргэлтийн энэ одоо бодлогын хүрээнд бол хэд хэдэн цэглэн станцууд орсны дотор хоёр усан цэглэн станц байгаа. За нэг нь бол Эрдэнбүрэнгийн усан цэглэн станц. За нэг нь бол Эгийн голын усан цэглэн станц. За энэ хоёр усан цэглэн станц хоёулаа баригдсан тохиолдолд бол манайх энэ импортын одоо хэрэглээнийхээ 1/3-ийг нэг орчмыг ер нь бол одоо бид нар дотооддоо үйлдвэрлэх юм одоо бүрэн боломжтой гэж одоо үзэж болно. За өчигдөр бол одоо бүгдний дотоод улсын гадаад хэргийн сайд Ванги сайд ирсэн. За энэ бол одоо түүхэн өдөр гэж үзэж болно. Үндсэндээ Монгол улсын одоо засгийн газар хамтдаа тавьсан одоо 3 бүлэг ийм одоо харилцан ойлголцлын одоо санамжчгийн дагуу Монгол улсын засгийн газар одоо бүх өөрөлд шилтгэлэх зүйлээ бол хийж дууснаа бол одоо танилцуулсан. За ингээд санхүүжилтийн асуудал бол одоо үндсэндээ одоо хөгжиж шинтглийн хороогоор ороод ингээд шийдвэрлэхдээ одоо ийм болсон. За өнөөдөр бол одоо энэ мэдээллийг хийм. Тэгэхээр энэ бол Эрдэнбүрэнгийн усан цэглэн станц буюу одоо 90 мегаваттын одоо ийм хүчин чадалтай усан цэглэн станцыг бид нэр 4-5 жилийн хугацаанд бариад ашиглалтанд оруулах ийм одоо боломжтой шийдлийг одоо гаргацсан гэсэн үг. За өнөөдөр бол бид нэр Эгийн голын усан цэглэн станц төр ирээдүйн. За Эгийн голын усан цэглэн станц бол Эрдэнбүрэнгийн усан цэглэн станцаас бол том баг 3 дахин ийм том одоо усан цэглэн станц гэж ойлгож болно. За Сэлэнг мөрний сав, за Эгийн голын сав одоо нийлж үндсэндээ томоохон хэмжээний одоо тэрхийн цагаан нуурыг 3 дахин одоо нуглах хэмжээний ийм том одоо нуур үүснэ гэсэн үг. За ингээд хүчин чадлын хувьд бол одоо Эрдэнбүрэнгийн усан цэглэн станц 90 мегаватт бол Эгийн голын усан цэглэн станц бол 315 мегаватт гэдэг нь нэлээдгүй тийм одоо том хэмжээний одоо эрчим хүчийг үйлдвэрлэх юм чадaltaа ийм станц гэж ойлгож байна. Үндсэндээ одоо 4-р цэглэн станцын тал гэж одоо ойлгож байна. Одоо зүгээр харьцуулж ярил. Тийм учраас бол энэ одоо маш их том төсөл. За яагаад энэ төсөл саатсан бэ гэвэл одоо 2-3 шалтгаан байгаа. За 1-р шалтгаан бол Сэлэнг мөрөн 700 орчим километрээр одоо дамжаад байгаль талаад цутагдаг. Тэгэхээр байгаль талын одоо голдрол, за мөн одоо байгаль талын найрлаганд одоо өөрчлөлт оруулах юм одоо экологийн асуудал үүсч магадгүй гэдэг үндслээр Орос Албаны улсын засгийн газраас одоо үндсэндээ төслийг зогсоох юм гомдлыг нэгэн үндэсний байгууллагад бол гаргасан. За хоёрдох нь бол техник эдийн засгийн үндэслэлтэй холбоотой одоо бас санхүүжилттэй холбоотой аль газраас байх уу зэрэг юм одоо хэд хэдэн асуудлууд байна. За өнөөдөр энэ чинь ирж байгаа шалтгаан бол одоо маргааш нэгдсэн үндэсний байгууллага ерөнхий нэрмчийн дарга Гутариш Монгол улсад айлчлана. За Бээжингийн олимпийн үеэр бас битүүр уулцсан. За энэ асуудлыг тавьсан. За одоо бол яг үгээр бид нэр дэлхийн өвийн 46 дугаар их чуулган, дэлхийн өвийн хорооны ЮНЕСКОгийн 46 дугаар чуулган болно. За энэ чуулганаар энэ станд баригдаж болох хэсэг та тухай одоо эцэлэн шийдвэрлэгдэх юм одоо том ажил бүтэлттэй хурал болно. Тийм учраас Монгол улсын засгийн газар одоо үндсэндээ лобби хийж байна гэж одоо ойлгож болно. За маргааш уулзалт бол бас түүхэн чухал юм ачаал бүтэлттэй уулзал бидний хувьд бол. За Бээжинд уулзахт бол одоо ерхий нэрэмчийн даргын хувьд бол дэмжнэ гэдэг илэр хийсэн. За ЮНЕСКОгийн
бас удирдлагуудтай бидний хувьд бол уулзсан. За материалуудаа бол одоо бэлтээд ингээд явж гэнэ гэж ойлгож байна. За мөн Орсын холбооны улсын одоо гадаад хэргийн сайд Лавровтой яг энэ талаар бол нэлээд нэрвчилсэн ийм одоо уулзалт бас хийгдсэн. За үндсэндээ Орсын холбооны улсын засгийн газраас бол одоо татгалцах зүйл байхгүй одоо боломжит бүх хэлбэрээр дэмжигээ үл илэрхийлсэн байж байгаа. Тэгэхээр хэрвээ одоо яг Эрдэнэ бүрэнтэй адилхан энгийн голын усан цахилгаан станц шийдэгдэж чадвал за ингээд эрчим хүчний сэргэлт бол одоо үндсэндээ бараг 90% шийдэгдлээ гэж одоо ойлгож болно. За 5-7 цахилгаан станц баригдан за 5-7 цахилгаан станц баригдсанаар одоо говийн бүс нутаг за тэр дундаа оюутлах төслийн одоо бүтээн байгуулалттай холбоотой асуудал дээр өр Монголоос авч байгаа цахилгаан хэмжээг одоо бүрэн 100% шийдвэрлэх гэж ойлгож болно. За мэдээж Улаанбаатар хотод 1-2 одоо их ус зайлшгүй шаардлагатай болон 5-р цахилгаан станц. За ингээд ирвэл бид нар цаашдаа одоо дэд бүтцийн хувьд нэлээдгүй тийм одоо том өрсөлдөх чадвартай юм одоо улс болно гэдэг агуулгаар өнөөдөр одоо энд ажиллаж байгаа гэж одоо маш тавчгаар тайлбарлахт бол юм байж байна. За усан цахилгаан станцын өөр бас нэг том одоо Монгол улсад хэрэгтэй зүйл бол энэ бол өөрөө одоо хиймэл нуур үүсгэж чинь гэж одоо ойлгож байна. За манад бол яг говлтын таашрыг очиж үзэхэд их ойлгомжтой байдаг шүү дээ тийм ээ. Гэхдээ таашраас бол одоо хэд дахин ийм том одоо нуур үүснэ. За энэ нь өөрөө одоо энэ хавийн одоо экологийн тэнцвэр за мөн одоо аял жуулчлал за мөн одоо газар тариалан зэрэг одоо цэвэр усны нөөц зэрэг ялангуяа манайх шиг одоо ийм хурд унтс багтай хуурайшилт ихтэй ийм одоо улсд бол энэ усан цахилгаан станцууд бол өөрөө экологио төр чигт нь өөрчлөлтөд юм маш том давуу тал. Тэгэхээр энэ үл одоо зөвхөн эрчим хүчний салбар хэслүүтэйгээр аял жуулчлал байгалийн экологийн тэнцвэрт байдал ногоон одоо үндсэндээ одоо ногоон технологийн зэрэгтэй холбоотой маш тийм одоо чухал шийдэл бас болох боломжтой юм а гэж та үзэж байна.